Өнөөдрийн бичлэгээр би хувцаа хичээлдээ хувцаснуудаа та нарт өмсөж харуулангаа мэдээж back to school, тийм ээ. Энэ бол back to school гэхээр энэ зөв би бол сурагчийн цүнхээ, өөрийнхөө цүнхээ танилцуулна, мэдээж ойлгомжтой үстэй тий. За, тэгээд би энэ нь арай л аймар амар арай л гэсэн мөрт даалгавар малгавар хийгээд ер нь ихэнх базаац бүгдийг ер нь бараг л дуусгасан. Тэгээ миний шид унтсан заяа. Та нар харсан уу? ер нь анзаарсан уу, зарим л анзаарсан байгаа л да, би мэдсэн шүү. Энэ нь шиг унтсан заяа. Энэ шид унтсан болохоор жоохон ичээд байгаа юм аа. Тэгээд шид унтснаас би зүгээр 3 7 хоног бэлгээ чадаагүй жоохон ичээд. Summer calendar-ийнхаа энэ нэг бахан зурагчингууд байгаа шүү дээ. Тэдний ямар ч зөвлөөгүй юм үлдээгээгүй. Зөв бүгдийг зөвлөчихсөн. Окей. Бүгдийг зөвлөчихсөн. Ямар ч үлдээгээгүй. Бүгдийг зөвлөчихсөн. За, миний үг олдлоо, одоо бүгдөө үндсэн бичлэг рүүгээ орцгооё. Одоо бүгдөө гоё хувцас өмсөхөөс эхлэх үү эсвэл цүнхээ танилцуулахаас эхлэх үү? Энээс эхэлчих үү? Тий. За, let's go. Өнөө тий бичлэгээ дуусгаж үзэхээ мартаваа. Бас like, subscribe дарахаа мартав. За. Bye. Yeah. Like it, like it, I like it. So cool. Ой, аха англи мэт юм. Гоё. За, нэг дэх хичээлд өмсөх хувцас нь энэ байна. Энэ юу гоё шорттой болохоор би энэ бол ингээд урт трико шаргц, ингээд хар трико шаргцчаад энийг үндэ бол юу энэ урт оймс тий хардаа өмсөхгүй. За, энэ яг үнэндээ ингээд яг дүүфэр шиг харагдаж байгаа, яг үнэндээ шүү дээ. Пүүзний ингээд уралтай Skechers. А энэ аймар гоё хөнгөн. Хөө ингээд ялгаж малгахаар аймар гоё эвтэйхэн. Аймар гоё хөнгөн болохоор юм айгуу дуртай. За, дараагийнх руу орцгооё. Яа. За, юм байна. Ингээд. Энэ бол миний биеийн тамирын хувцас. Тийм ээ. Энэ юм нөгөө хоёрдугаар ангийн. Би хоёрдугаар өнгөрсөн жил айгуу томыг авсан байхгүй юу? Тэр яг аймар гоё таараад байгаа одоо. Миний гар мар аймар гоё таараад байгаа. Энэ ер нь би энэ ойр тренд болоод байгаа тийм нөгөө өмд байгаа шүү дээ, юм сул. Тэрийг бас яг хуу би ч бас гоё юм болоо гэж бодоод авлаа. Өөрөө чи бас өөрөө сул юм дуртай юм чинь гоё зохих юм бол гэж бодоод ав. Тэр цүнхнээсээ эхэлцгээе. За, би яг үнэндээ шинэ цүнх аваад шинэ цүнх үүрмээр байсан боловч ер нь энэ цүнх ерөөс хоёрдугаар ангидаа үүрч байсан цүнх маань ерөөсөө хуучраагүй байсан болохоор хайр юм гэж бодоод хэрэглэхээр болсон. Тэгэхээр бас шинэ осор авсан. Энэ аймар гоё хөрс гуталтай. Хоёр байсан бол гэж очихоор. За, эхэлье. Одоо эндээс эхлэе бүгдээрээ. Энэ дотор юу вэ? Энэ миний самтал төл байгаа. Only гэсэн ганцхан аймар хүрэн үстэй. Тэгээд ингэж заяа. Хаа аймар гоо. Ой гэх ингээд ер нь хичээл мичээлд явж байхад бас яаж ус харцаачдаг ш тий. Үгүй буруу харуулч та би. Sorry. Юм харахгүй байгаа. Юм харахгүй байгаад ирээд буруу харуулж шээ. Одоо энэ чинь энэ миний нүдний шил байхгүй юу? Ингээд намар хичээлээс харахаар ингээд айгүй аймар нартай болдог болохоор миний нүд ингээд анилцаад идэг. Тэгэхээр би ингээд нүдний шил авсан. Бас миний түрийвч байна. Аймар гоё түрийвч байгаа. Шинэ жилээр бэлгэндээ авсан. Тийм ээ. Энэ дээр нэг жижигхэн карман дээр миний запасны юу байгаа байхгүй юу? Хавчаар байгаа. Аймар хөөрхөн цэцэгтэй хавчаар. Энэ миний ус кисаа бас шинэ жилээр авсан. Энэ гоё. Жүүлээ. Stanley, тийм ээ. Энэ Stanley гэсэн юм л та, би бас буруу муруу хэлээ. Тэгээ гаргах. За, энэ миний гарын ачуур том руу нөө. За, энэ миний финал байна. Финал. Үзэгний савл гэдэг юм даа монголоор. Butterfly. Ай. За, тэгээд ингээд онгойлгоно. Энэ дээр одоо миний өнгийн харандаанууд байгаа. Энэ харин миний харандаа, энэ харин peyote үзэг. Энэ аймар гоё гардаг болохоор би энийг дандаа энүүгээр бичдэг. Миний хайрч байна. Энэ ингээ энэ харандаанаас бас гоё. Яг энэ харандааны аймар гоё нарийнхан гардаг байхгүй юу? Тэгээ энэ миний нарийнхан marker, энэ гоё ингээд гоё үзэг, өнгийн үзэг гэх үү, тэ? Ийм юм байгаа. Ингээд одоо би энэ стикерүүдээ, жижигэн стикерүүдээ одоо би харандаа үзэг мүзэг шугам мугам дээр наалаа. Миний зуны даалгавар англи хэлний ном би ингээд тэглээд хийцэн байгаа. Багшаа дараа нь хураалганаа. Манай ангийн багшийн даалгавар би хураалгах гээд бэлдсэн байгаа. Одоо би ер нь 28 номуудаа авна. Сургуулийнхаа номуудыг авна. Харин би энэ бүр нэгдүгээр анги, хоёрдугаар ангидаа хэрэглэсэн юм англи хэлний ном момоо. Тэгээд айгүй гоё ганцтай хэрэглэсэн болохоор би хоёрдугаар ангийн, нэгдүгээр ангийн дүү нартай өгөх гэж байгаа. За, 9 сарын 1-нд зүгээр бөөн тэврэлт авах манай ангиар зүгээр бүх багш нартайгаа зүгээр тэврэлдэж мэврэлдээд шууд анги руугаа ороод багшаа 9 сарын 1 боллоо гэж баахан тэврэлдэж мэврэлдээд л. Би тамирын багш магш бүгдийн багш артын багш зүгээр бөөн тэврэлт авах. За, миний хичээлийн бэлтгэл дээр иймэрхүү л байна дөө. Тэгээд найзтайгаа уулзах гэхээр л айгүй гоё догтлоод. Тэгээ бас 9 сарын 1-нд гоё бичлэг хийнэ. Гоё та нар үзээрэй зэ. Бичлэг хийнэ. Тийм ээ. За, тэгээд би энэ түрээ бичлэгээ дуусгая даа. Тэгээд ер нь subscribe дарж амжаагүй бол яг одоо subscribe дараад like дараад хонхоо дараарай. Түр би ядуу. Bye. Аа нэг. За..